Сарас Мьюзик Продакшн үзүүлж байна. Монгол улсын гавья жүжигчин, зүүнний мал эстрадын дуучин Сарн Туя, этник хөгжмийн олон хамтлаг, аргагүй монгол аялгуу 2 шинэ цомог худалдаанд гарлаа. Дуучин Сарн Туягийн уран бүтээлийн сар шөнийн хэсэг этник дуу хөгжмийн дээжис, аргагүй монгол аялгуу 2 шинэ цомгийн бүтээлээр дуунд дуртай монгол түмнийхэн сонрыг милааж байна. Аргагүй Монгол аялгуу 2 шин цомгийг Hi-Fi Records-ийн бүх салбараар худалдаалж байна. Мөн Hi-Tone, Sky Melody, Uni Music, Doremi үйлчлэнэ хэрэглэгчид өөрийн дуудлагандаа Аргагүй Монгол аялгуу 2 шин цомгийн дуунуудаас ихшгэлүүлж дотны хүмүүстэй аялгууд мэдчилгээ бэлгэлээрэй. Дэлгэрэнгүй мэдээллийг Дуучин Сарн Туя Facebook хуудас, www.hi-dundur-зураас Fi-Zigman website, 99 сар 1 33 333 555 дугаарын утаснуудаас. Сайхнаас сайхны хорон Эжиав Саруулардийнхаан цайлгын цагаан сэтгэлийг Аргагүй Монгол аялгуудаа өрөөжтүүллээ. Аргагүй Монгол аялгуу 2 шин цомог.